байцгаана уу? Түүхийн жимээр нэвтрүүлэг. Хотхоодын дүүрэгч бангийн хошуу буюу одоогийн Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумаас та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Манай зочин аймарт өндөр настай лавгаага урагдсан байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан зусж байна уу? Сайхан, нарган сайхан зусж байна уу? Сайн зусж байна. За. Сайн явж байна уу? Ажил бий сайн. Сайн л яваад байна. Баахан аймагуудаар явж ховд өвсийг дуусгаал. Хөвсгөл аймагт анхныхаа нэвтрүүлгийг хийж явах шүү дээ. За. Анхных ихээр худлаа юм байна. Өвөл бас баруун тайгаар ороод. За. Цаадан зориг тухайтай уулзаж нэвтрүүлэг хийгээд бас Хөвсгөлийн мөсний баяр болдго юм билээ. Тийм. Тэр мөсний баяраар хавар бас нэвтрүүлэг хийсэн юм байна. Ингээд олон мянган километр нэвтрүүлэг хийгээд энэ сайхан Цэцэрлэг хэмээх сумаар ирж нэвтрүүлэг хийж хотгойд судлаач хүнтэй яриа өрнүүлэх гэж байгаадаа баяртай байна. Ер нь хотгойд дүүрэгч бангийн хошууны түүхийг хэдийн үеэс судалж эхэлсэн. Ер нь онцлог нь юу? Хотгойдуудын онцлог гэдэг бол та юу хэлж чадах вэ? Хотгойдууд гэдэг маань ингэж хэлсэн байлаа. Бүр эрт дээрээс хотгойд түүхэнд 1520 онд тэмдэглэгдсэн байгаа хотгойд гэж. Хотгойд чинь өнөө ойрд хотгойдууд их хүчрхэг байсан үед одоо 1600 оны чинь үед одоо 1600 оны үе шүү дээ. Энэ шоолоо шунтаж гэж Оростой их өрнүүлж ойрдтой ингэж исэн үеэс ахуулаад ингэж исэн. Тэгээд сүүлийн нэг баримт байдгийн 1918 онд Майский одоо энэ нутгаар явж байхдаа Монгол улс 649 мянган хүнтэй байсан мөн. Тэгээд тань дээр Засагтхан аймаг нь 67 мянган хүн амтай байсан байна. Тэгээд тэгэхэд 18 оны товдор 26% нь хотгойд гэж бишигдсэн байна. Тэгээд би энэ хотгойд гэдгийг чинь одоо бол одоо нэг 90 мянга болсон баг гэж бодож байна би. Тэгвэл зэрэг одоо энэ түүхэн тэмдэглэгдсэн улсууд өөрсдөө өвгдөөс бүрдүүлж өөрснийхөө ямыг тэр үед бол өвгдөөс утга тийм ээ юм их мэдчихсэн болохоор яг ёсоор байсан баг. Тэгээд яг одоо өсөлтийн ингэж үзээд 1997 он гээд одоо энэ номонд юу асан л да. Дор би гарах юу асан. Тэгтээ зэрэг 2000 гаруй хүнтэй 2 сая гаруй хүнтэй болцсон байхтараа одоо бол ер нь нэг 70-80 мянга болцсон гэж бодож байгаа. Ягаад өгтөө зэрэг одоо тэр үеийн яг хүний өсөлтийн яг хуваар тооцохдор бол одоо нэг 70 мянга байх юм. Тэвүүн дээр чинь одоо ингээд багаснууд юм уу хоорондоо ойрхон ингээд байж хар чинь тагнууд тийм ээ. Одоо нэг дархаттай гэдэг юм уу юу халахтай гэдэг юм уу дөрвөтөө ингээд ойролцоо байна гэхдээ чинь тэр олон улсын судалгаан дээрээс чинь 6-аас одоо хүний хөгжил чинь юу шүү дээ хүний өсөлт чинь 50-аас 20-аас 30 юу 50 нас хүртэл 30 жил үргэлжилнэ тийм ээ. Тэр хооронд тэр орон нутгийн одоо хоорондоо одоо уусах хийгээ тийм ээ. Одоо ийм хүмүүс юу хата зэрэг 6-аас хамгийн дээдл нь доотлон 6 дээдл нь 12 байдаг юм байна. Яг тэг тооцоод нарийн гаргавал одоо 100 шахуу дөхсөн баг гэж үзсэн. За ямар ч үсэн 90 болсон гэж би бодож байгаа юм. 90 мянган хүн. Тэгээ Хөвсгөл аймгийн чинь ухаандраа 130 мянган хүн амтай тийм ээ. Тэгтээ зэрэг хотгойд маань яг одоо тэр хотгойд гэж нэрлсэн маань улсын 8 сум бай. Юу завхны 8 сум байсан. Тэгээд энэ 42 онд улаагч сум татан бүгдод одоо нөмөр хэлмлөө ороод одоо 7 сум байна. Хөвсгөлийн 12 сум байна. Ховдод тэр 1000 сум чинь яг энэ цэвэр хотгойд шүү дээ. Бас эндээс одоо нэрлж ятсан. Тэгээд бас Сүхбаатарт байдаг гэдэг байдгийн Дорнотч байдгийн тэмдэглэсэн л байдаг л дээ. Тэгээд 60-аад оны чинь үед эндээс одоо сангийн ажихонуудад малчин хэрэгтэй болоод энэ завхнаас Хөвсгөлөөс одоо хэрлэнгийн сангийн ажихоо тийм ээ Дорнот руу 90 завын сангийн ажихоо тэргээд бүх газруудаар их авсан.
Тэгээд тэд маань одоо зөндөл тэргээ тэмдэглүүлдэг юм билүү үгүй юм билүү мэдэхгүй дээ. Бид Хөвсгөлийн 8 сумаар явах гээд Ховд аймгийг дуусгаад Завхныг нодон дуусгаад Увсын 7-8 сумаар яваад гээд Хоймор Цэнгэр нутагт хүрэлцэн байна. За энэ Хөвсгөлөөр ажиллаж байгаа хүн бол та хоёрын мань хүү, улсын их хурлын гишүүн, лавгийн Мөнхбаатар гэдэг залуу байгаамаа. Тэгээд энэ сайхан Хөвсгөл нутгаас нэвтрүүлэг хийх боломжоор хангаж байгаа учраас танай гэрт зорин ирсэн юм аа. За тэгээд хоёртаа ийм сайхан хүү төрүүлж өгсөнд эх орондоо хэрэгтэй, Монголдо хэрэгтэй ийм сайн хүү төрүүлж өгсөнд бас Хөвсгөлчүүдийнхээ өмнөөс бас халуун баяр хүргэмээр байна. Баярлалаа. За та хоёр минь хүүгийнхээ тухай ярих уу? Манай хүүхдийн яхад энэ сумын төрсөн. Энд тхийн сургууль төгссөн. Тэгээд их сургуульд очиж тэр хуулийн сургууль төгссөн. Тэгээд юунд тэр хууль зүйн яамд ажиллаж байгаа. Тэгээд дараа нь одоо иргэний бүртгэлийн тэр улсын бүртгэлийн ерөнхий газар ажиллаж байсан. Тэгээд их хурлын гишүүн болсон. Тэгээд энд одоо тийм улсын хурлын гишүүн болно гэхээр магтаал цаашаалаасаа илүүтэй хүмүүсийн хандлага сайн модлаараа олно л гэдгийг. Угаасаа нийгэм тийм болчихсон. Тэр үед их хүний хувьд хүүгээ дандаа сүүргэл, хүүгийнхээ араас сүүргэл, хүүгээ сайн сайхан яваасаа гэл уулсанд түшээсэй гэл байнга л гэж боддог үстэй. Тэгэлгүй яах вэ? Тэгэл хүүдээ залбираал тэгэл сууж идгий. Миний хүүч одоо бас яг их айван тайван дөлгөөхөн хүн шүү дээ тий. Хүү харахаа. Тий. Ер нь багийнхаа л одоо нэг тийм тайван байсан. Миний хүүч. Тэгэл нэг замлаа суучдаг хомор. Тэгэл замлаа суучихтаа нөгөө манаа нэг хүүхдээ идгээс манай нэг төрлийн нэг хөрөлд орж гээд дүү. Энэ ингээд замлаа сууг ороод ирэх замлаа суудсан байхад энэ яасан ноён суудалтай нөхрөө. Хөөе бос. Тэгээ суулгаа. Тэгээд хөөгөө босгоо суулгаж ирсэн. Тэгээ одоо тэгж ярьд юм байхгүй юу? Гэхдээ би дүүгээ тэгэл замлаа суудсан байх. Яасан ноён суудалтай нөхрөө. Тэгээд бос гээд би болгоо суулгаж ирсэн. Тэгээ миний дүү чи одоо ингээд төрийн түшээ болоод төрд суух гээд тэгжсэн юм байна гэдэг. Багасаа зөгнжсэн юм байна. Тэгжсэн байна тэгэл одоо тэгж ярьдгийг. Тэгээ миний өөч бас 50 амгалан тэгээ яг төрүүлстэй. Бас төрийн суудалд суулаа. Тэгээ олон төмний бас буян заяа. Тэгээд аав ээжийнхээ алдар нэрийг дурсгаж явуулахаар хүүгээрээ маш их баярхаж явдаг. Буюу бахархаж явдаг юм да. Түүхийн жимээр нэвтрүүлгийг үзэн суугаа Хөвсгөл нутгийнхандаа энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Энэ нэвтрүүлэг бол олон нийтэд хүрсэн Монгол орны маань өнцөг болон бүрт явж Монголын түүхийг улмааг тодруулан гаргадаг ийм сайхан нэвтрүүлэг. Ер нь монголчуудын түүх бол дэлхийн түүхээ гэсэн ийм сайхан үг бий. Ийм учраас Монгол орны маань одоо хамар болсон Хөвсгөл нутгийн маань түүхийн одоо улмааг тодруулан гаргах энэ олон угсаатан эсний маань онцлогийг өв соёлыг бас түгэнд илрүүлэхэд энэхүү нэвтрүүлэг маань бол одоо сайхан нэмэр болох болов уу гэж бодсны үндсэн дээрээс энэхүү нэвтрүүлгийг одоо дэмжин хамтран ажиллаж байгаамаа. Ингээд манай Хөвсгөл нутгийн маань өвөг түүхийг тодруулахад энэхүү нэвтрүүлэг бас өөрийн хувь нэмрээ оруулна байхаа гэж одоо найдаж байна. Энэ нэвтрүүлгийг бэлтгэж байгаа энэ нэвтрүүлгийг одоо хөтлөн эрхлэн одоо явуулдаг хамт олон та бүдэд бас чин сэтгэлийн талархлаа бас илэрхийлье. Ингээд баатарлаг түүхтэй Хөвсгөл нутгийнхандаа эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн ирээё. Энэ манай Цэцэрлэг сумын 2 дугаар багийн нутаг 100 мод баг гэдгийг. Энэ нутаг байгаа юм. Сумын дөөс одоо 5-6 км зайтай. Энийг болор толгой гэдгийг. Энэ даринг одоо энэ чинь ингээд судалсан. Энэ одоо энэ уулуудаа үргэлжилнэ. Тэгээд тэр энэ болор толгойг энэ санаад ингэж ухсан байгаа гэдэг. Ингээд ямар нэгэн геологийн мэт ухахтаар зэрэг заавал энэ хамралуу зохтдаг юм шиг шорон арай намхан байна тийм ээ. Илрүүгөө их зузаан одоо яадаг шүү дээ. Тийм болохоор геологийн гэж хэлсэн. Манай нутагт бол одоо геологийн иргэнэ судалгаа гэж одоо хийж идэг. Одоо Монгол улс 100 км тутамд хийжсэн. Манайх одоо 50-ийн өцөө хэдий газар хийсэн 50 км тутамд. Тэгээд энд бол одоо энэ салхит гэдэг бол
Энэ одоо 1200-аад биш 2100 метр одоо далайн дэвшнээс өндөр. Энэ төмөрийн өдөртэй. Энэ уул одоо ингээд одоо хаяаг үлдээ төмрийн илэрч бол одоо зөндөөл байдаг шүү дээ. За манай Цэцэрлэг сумын 100 мад буюу 2 дугаар агийн нутагт байрлал сумын төвөөс 14 км-ийн зайд байрлах Тоштой толгоон улс ширхэгчдийн өрийн савсгар газар ирээд байна. 2015 оны улсын тоолгоор манай сум нийт 73 дурсгалт газрын 576 дурсгалыг бүртгүүлсэн байгаа. За Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын 2 дугаар агийн нутагт орших байц гэдэг газар ирсэн байна. За энэ ус эсдгийн хүрхрээ манай сумын хамгийн өндөр дэвшиг бол 2000 галан дэвшнээс 2800 метрийн дээрээс гарч байгаа энэ ус эсдгийн хүрхрээ дээр ирсэн байна. За энэ сумын төвөөс 25 км-ийн зайд байдаг. Сүүлийн үед аль жуулчдыг бас их татж байгаа ийм газар байна. Цэцэн мэрэгдийн сургаалаа эрдмийн дэдэн дэлгэрсэн цэцэгэн гоёлтай ууластайгаа их орно. Энэ манай дүүрсэнгийн хошооны энэ 3 тагч байсан энэ хошоо. Тэгээд тэр хошооны нэг нь энэ хол азаргын нуруу гэж энэ тактик. Нэг нь одоо дэлгэр хаан гэж энэ урдлын бол нэг нь түрүүн бид нарын гарсан тэр дидэн дөм гэж хамгийн өндөр гэдсэн шүү дээ. Ноёор гэл энэ гурыг тагтдаг. Тэгээд энэ хол азаргын нуруу яагаад энэ нуруу гэж хол азарг гэд нэрвсэн байх гэдэг зэрэг Чүнгүнжүүийн дайнд дайтаж явахдаа хол азарг одоо дайнд тугаалдах төрөөд тэгээд хол азаргынхаа морины нуруу сүүлд зүү тавиад тэгээд тэр нутагтаа хурц ирж энэ ууланд ирснээрээ хол азаргын нуруу гэж ингэж тогтсон ийм төвхтэй газар юм аа. Сахарын хөлийн аршаан гэж, сахар дөрөвний аршаан гэж энэ уул бол одоо Ятмаш эртнээс Каледоны уулын үеэс уу тогтох үед тогтсон гэж үздэг эрдэмтэд. Энэ тэгээд Цэцэрлэг сумын төвөөс одоо 26 орчим километр газар байдаг юм. Энэ тэгээд цагт 8 тонн ус оргилно. Юу аршаан оргилдог. За манай Дэлгэр хаан баг нь 782 хүн амтай 60,000 толгой малтай Малаа жахын баг байгаа. Малаа жахын салбарт амжилт бүтээлээрээ тэргүүлсэн олон авраг сайн малчид байдаг. Түүний дотроос улсын авраг малчин сэддийн цэвэнд орж гэж улсын авраг малчинтай болсон байгаа 4 жил. Аймгийн авраг малчин 5, сумын авраг малчин 12, залуу сайн малчид 7-8, сумын сайн залуу малчид байна. Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу алтан медалаар шагнагдсан 3 малчин залуу маань байдаг. Ийм амжилт бүтээл ариунтай хөдөлмөрч малчин түмэн байдаг юм аа. Ингээд манай нутагт түүхийн дурсгалт газар олонтой одоо Дүүрэгч бангийн хошууны хотгоодын 5 ноёны бонхолсон шарил 5 ноёны шарил гэж дурсгалт газар маар байдаг. Үзэсгэлэнт Тэсийн гол манай багийн нутгаар дайран өнгөрдөг шаврын гол гээд ингээд тахилах уул аваанууд олонтой Дэлгэр хаан уул гэж одоо манай нутгийн хошуу аваадын нэг том аваа маань байна. Цаг өндөр гэж хайрхан уул тахилахтай уул байна. Тэгээ түүхийн дурсгалт газрууд гэх юм бол
бас өшөө олон юм газрууд байна л да. 5 ноёны шарилаас гадна одоо хар чулууны үзүүрийн хүн чулуу гэж бас түүхийн дурсгалт газар байдаг. Манай 3 дугаар огта хилэлдэг баг харганы зураг чулуу гэж бас эртний сүг зураг, хадны зурагтай ийм дурсгалт газар байдаг гэсэн ийм сайхан үзэсгэлэнт газрууд манай багт зөндөө олон байна. Тэгээ манай нутгаар дайраа өнгөрч байгаа Тэсийн гол маань манай сумын нутгаас их аван урсаад манай багийн нутагт дундуур дайраа өнгөрдөг. Тэсийн гол маань бас мөнх ногоон шугай гацуур Тэсийн голыг дагаж нэлээд их байдаг ийм үзэсгэлэнтэй газрууд байгаа. Сайн байцгаана уу? Түүхийн жимээр нэвтрүүлэг Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сум Дэлгэр хаан багийн нутагт жаргалан тэмэх газраас хотгоодын 5 ноёны шарилаас тавхандээ энэ орой мэндийг хүргэж байна. Та бүхэн ийм өндөр настай байтлаа энэ 2200 м-ийн өндөрт гараад энэ сайхан нутгийнхаа бахархал болсон ийм сайхан түүхтэй газрыг танилцуулах гэж дагуулж ирсэн юуны өмнө монголчуудынхаа өмнөөс халуун баяр хүргье таньда. Баярлалаа. За энэ ямар түүхтэй газар вэ? За энэ хотгоодын одоо эрлэх хөвгөн Чингэнживийн удам одоо манжи эсрэг тэмцээд тэгээд одоо тэрний одоо хүүхэд нь өнөдхөө энэ Чингэнживийн дүүгийн хүү бамбууд орж гэдэг нөхөр Чингэнживийн дараагийн хошуу ноёныг захиргуулсан юм. Тэгээд тэрний дараа болохтой зэрэг ер нь одоо тэгээд мэрэгчлэгчд тэгжсэн юм уу? Ер нь орон нутгата одоо тэр бамбууд оржийн шарил биш тэрний дараагийн Цэдэв гэдэг хүмүүний одоо ноёны шарилэнд байгаа. Тэрний дараагийн нь Цэдэн гэж. Тэгээд дараагийн нь болохтой зэрэг тэр Мандарва гэж. Доголондоо ноён гэжсэн. Дайн дурлж одоо тэр хөлөөг имтижсэн. Тэгээд дараагийн нь болохтой зэрэг Артсагар гэж одоо тэр үедээ ер нь одоо чуулганы дараагаар одоо уляастад нэлээд томхон хошууга захирдаг мөртлөө ингэж ийсэн. Тэгээд дараагийн нь одоо Намхай жамсан гэж. Довдон жамс гээд тэгээд Намхай жамс гээд ингээд 5 ноён байсан. Тэр ягаад одоо энд одоо онгол болсон явдал үндсэн юм юу гэхээр зэрэг анаа Чингэнжив одоо манжидоч үг болж тийм ээ. Тэгээд одоо тэрийг ч одоо яадаг юм одоо алдаршуулах гэдэг юм уу? Ямар ч учиртай байсан заавал одоо энийг үзэж. Тэгээд энд одоо оршуулах болсон. Ийм түүхтэй. Тэгээд энэ ноёдынхаа шарилыг одоо хэдэн зуун жил одоо ингээд бунхлаад ингээд тахиж шүтжсэн энэ явдал бол ер нь хотгоод төмөндөл байгаа юм. Бус газар бол одоо тон ховор. За миний мэдхийн одоо яг Украинд одоо ийм байж байгааг харж байсан. За одоо эртний дээрийн том хаадуудын юм Египтээс одоо тийм ээ одоо дэлхийн гайхамшигтад байжсэн юмуд биш та. Гэвчлэн тэднэр л бол өөр хэрэг. Тэрнээс одоо Чингэнживээс одоо манжийн одоо өмнөс одоо дарлын эсрэг явсан учраас энэ ард түмэн энд энэ 2000 далайн түвшнээс 2200 гаруй метрт одоо явгаар зөөж одоо энд чинь ихтэй зэрэг одоо 60 км. За дунд нь одоо нэг хоноод энд хурцж ирсэн. Явгаар зөгөөл ороод ирсэн гэдэг юм. 100 хоноод. Ийм учиртай маа. Одоо тэр энтийг өндөр харуул байгааз Тийм байна. энэ Дэлгэр хаан гэдэг бол. Дэлгэр хаан дээрээс одоо ухаан дээр шиндсэн байгаа. Хошуу 3 овоо биш та. Би түрүү ярьжсэн. Тэр 3 овооныхаа хамгийн тэр одоо энд ойролцоогоор ойртой зэрэг энд арслангийн одоо дөрстэй тэгээд хүн замил суусан юм шиг ийм уул тэр уулаас шинжижээж энэ хотгоодууд тэгээд энд зөөлж авчирсан ийм түүхтэй юм лээ. Тэгээд одоо энэ 3 ноён багт нь одоо энэ Хөвсгөл Сүрэнжөө гэдэг хүнийхэн одоо удмаараа хэдэн үеэр нь одоо саяхан 1921 оны хойсгой болтол одоо харж ирсэн. Тэр доотлын дэвсгэл дээрээс ингэж ирсэн. Тэгээд дээр өвжиний доош нь татсан. Одоо тэр энэ цог өндөр гэдэг бол араар байж байгаа ийм учиртай. Хүлгийн шандас хүчний өдөгийн хүслийн ундрах та их нутагми гэгэн ариун нандин бүхэн ойрхон байдаг да
тодхон байдаг да аршаа булгийн жимээр арт олноод итгэсэн хоёр дүүгийнхаа сайн сайхны төлөө одоо өвгөө хан ерөөл хэлье. Зээ төрд нэртэй төмөн далдартай дамжин дорж гэдэг аль маань хондон цагаан хоноор хотоод үргэж хол бараангаад дугаар талаад үргэж харвуулчихгүй жилтэй хаттарч өрөхгүй үлчээртэй өр хөхтээр өндөргөгдөж өрөө дагаар баянгагдж айрэг нээзэн азааварлуултлаа хоринг нээзэн хогшин буурлуултлаа бардгүү сүлтөө тардгүү нартай бадран дэлгэрч явах бат сайхан ирэлийг дээштэйшин дэвшүүлэн альтах ёо. За манай хотходын заншил бол хорин хот хийн гэдэг эхлээд одоо эмэгтэй хүн оргуулж авдаг байсан заншилтай байсан юм аа. Тэгээд оргуулж авчихад маргааш өглөө очиж гуйдаг. Тийм заншилтай байсан. Тэгээд гуйчхад гуйсныхаа дараа нэг 2-3 хон жоод дахиж очиод 3 хонуулчхад энэ хүүхэн эргэж аав ээж дээр нэрээд эргүүлж очиод тэгээд одоо ёс явдлаа хийх юугаа ярилцээд ингэж хийдэг байсан заншилтай юм байна лээ. Дээхэн үед бол юм дээхэн ч их юм байхгүй намайг багвахч бас оргуулж илээсэн л дээ. За Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын аймгийн сайн малчин Ядамдан Дармарагчаа гэдэг хүн байна. Тэгээд өнөөдөр читэр өчтөр болохондоо 7 сарын 31-нд хүүгийнхаа гэрийг бариад амтай ахтай өрөөд тэгээд нойр наадам сайхан болоод өнөөдөр ингээд та бүгдийг
наашаа нэгтэр бас амтай ах дүүгээ цуглуулад ингээд байж та дэрсэнд бас баярсан талаас ирэлцгээе. За би Улаанбаатар хотоос Улаанбаатар хотын иргэн би Улаанбаатар хотод амьдардаг. Тэгээд аавынхаа төрсөн дүүгийн хүүхдийн хором найранд өргөдөж залгадж ирээд тэгээд хоёр дүүгийнхаа найранд одоо хүрцэн ирсэнд одоо би талхаж байна. Тэгээд хоёр дүүдээ эрүүл энх энэ арвагийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээ өрөө. Түүхийн жимээр явж байгаа миний түүхийн хором найранд хүрцэн ирж түүхийн жимээр гэдэг сурвалжлага нэвтрүүлэг хийж байгаа телевизэн та бүхэн хамт олонд та баярлан талархснаа гэж хэлье. Нийт цэцэрлэгчүүдтэй Монгол орныхоо өнцөг булан бүрт ажиллаж амьдарч байгаа нутгийн зам болон та бүхнийхээ амар мэндийг хувьсаа болон сумын иргэдэн төлөөлөгчдийн хурал засаг даргын даван газрын хамт олонны зүгээс айлтхан мэдчилье. За хотходууд бид түүх өв соёлын ариун баялаг түүхтэй ийм ард түмэн. За энэ ч утгаараа түүхийн жимээр гэсэн энэ сайхан нэвтрүүлгээр за сумар нутгийнхаа түүх соёлыг сурчлан мөн түгэж байгаадаа бид туйлыг баяртай байна. Засагтгаан аймгийн Эрдэнэ дүүрэгч бангийн хошуу одоогийн Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сум 1931 онд байгуулагдсан. 4900 хүн ам 279,422 толгой мал, за 7 багтай 210 орчим төрийн албаа хаагч төрийн үйлчлэгийг ард иргэдэд үзүүлэн ажиллаж байна. За бид бүхэн Тэсийн гол 90 жигнэ нуур, за булнаа нуруу, хулазргын нуруу, усын эсдгийн хөрхрээ, 5 ноёны шарил, за ямаат шаврын их улсаараа болон одоо хотгой үндэстэн гэдгээр бахархаж явдаг. Тэгээ ийм ард түмэн. За ингээд нутгийн зам болон та бүхний маань бие эрүүл, за ажил үйлсэд нь өргөлж дэшээ байж юу сансан 9 цагаан өсөлт нь одоо сэтгэлшин бүтгэхийн сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Энэ 3 долог гэдэг газар манай Цэцэрлэг сумын дөөс 40 км-ийн зайтай байдаг. Тэгээд энэ эзэслэнтэй сайхан шавар одоо Тэсийн голын одоо хөвөлдөр хүчрээд байж байна. Энэ 3 толгойг бол домгон Чингис хаан одоо дайнд явж байхдаа одоо тогоогоо тулсан гэж ингэ домголсон. Чингисийн домгол бол одоо энэ нутагт маш их байдаг эртнээс. Тэгээд одоо аргатай зэрэг энэ 3 толгой чинь нэрэл яг толгой 3 толгой аргач байгаа. Тэр энэгээр нь одоо Чингисийн юу домгол одоо энэ арга түмэн домголж үлдээсэн байдаг. Энэ юм байна.
За энэ ингээд манай нутгаар одоо аялж байгаа түүхийн жимээр гэдэг одоо студ нэвтрүүлгийн хүмүүсд манай нутгийн одоо түүх дурсгалын бөгөөд түүхийн зан заншлын одоо юу боломжлын бодит амьдралтай цалцж та нөхдөд одоо туугийн их баярлаж байна. Одоо ингээд цаашдаа Монголын хэмжээнд энэ одоо үндсэн сурвалж одоо юу хийж байгаа түүхийн жимээр нэвтрүүлгээ олон одоо Монголын хэмжээнд бүгдийг ингэж явуулаасаа гэж хүсдэг билээ. Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын нийт ахмадуудын нийтлэг эрх ашгийг хамгаалах зорилгоор байгуулагдсан төрийн бус байгууллага бол Ахмадын хороо. За манай Ахмадын хороо 1988 онд байгуулагдсан. За Ахмадын хороо маань нийтдээ ер нь яг одоо нэг 380-аас 400 орчим хүнд ахмадууд байдаг. Жинхэнэ нөгөө ахмад насны нийгмийн хамгааллын тухай хуулиар даасны дагуу 55-аас дээш 60-аас дээш наслууд ахмад гэж үздэг. Энэ л одоо хүмүүсүүд бол 380-аас 400 орчим байд юм аа. За би энэ ахмадын байгууллагыг 2006 онд хүлээж авсан. Yani 16 он хүртэл 10 жил одоо ахмадын байгууллагыг удирдах энэ олон ахмадуудтай хамт ажилласан ийм одоо хөөн. За ингээд түүхэн жимээр нэвтрүүлэг явуулж байгаа танаа багийн хамт олонд болон Цэцэрлэг цомынхаа нийт хамт олонд мөн Хөвсгөл аймаг хэдийн цэргийн хамт 40 жилийн тэмдэглэж байгаа хэдийн цэргийн хамт олондоо энэ сайхан өдрийн мэндчилгээ төвшүүлж байна.
За хотгоод ард түмний минь ажил үйлс өөдрөг үтэмжтэй өргөн дүүрэн байхын үлзэйтээрэл өргөн дэвшүүлээд уртнаас удаан жил жаргахын үлзэйтээрэл өргөн дэвшүүлье. За манай энэ хотгоод ард түмэн болвол дээр үесээ эхлэн үе уламжилан залгамжилж ирсэн сайхан тунсаг байгаль нутагтаа үзэгсэлэн сайхан цогцлуур газар нутагтаа байгалийн тухайд ард түмэн бүгдээр ажил үйлсээ үтээсэн бүтэмжтэй байдаг ийм нутгаар байна. За ингээд энэ нутагтаа төрсэн аж аргалтай яана гэхээр энэ хотгоодын ард түмэн чинь Завхан аймгийн Баян Тэс сумаас ахуулаад энэ юунаас нааш бүрэн хаанаас нааш ингээд явдаг. За энд бол одоо их олон өв уламжилжсэн шарил ном хэлийн дагуух одоо ийм зураг нутгаа. За энэ нутагт амьдрын сууга ард түмэн бид бүхэн маань ажил төрлөөр шалгарсан хөдөлмөрийн баатар олонтоо их алдартай түүхтэй ийм нутгаар манайх. Утана та дуня са бурата ханга сахмирево урне хурти даргаби буралави нотгабо Олон жил компьютер нэгдэлт эхлээд компьютер нэгдэлтийг өгүүлж байхад мадын эмчээр 3 жил ажилласан. Дараа нь 3 жил агенттай ажил хийсэн. Тэгээд тэрний дараа нь социалист хөтөлбөрийн төлөө ургаад болж 5 жил мал болсон. Тэрнээс хойш тасралтгүй ухаан мал болсараад нэгдэлт 90 он тараасан. 90 он нэгдэлт тарсаас хойш тогтмол одоо хүртэл мал болоод юусэн айлд орон болгоод юусэн хүнд хөгжлөрөг засалж өгөөд одоо ингээд унгоностой мадамаалаад анги тухангээ сууж байгаа. 86 85 нас үрээ сууж байгаа. Энэ өөр хүүхдүүдтэй өгөөд ах トゥ нэртэй өдрөөр мадмаалах өтгөөлжин юу яах өтгөөлжэний тохируулж мандахыг би зөвийн заагаад ямар ч бод би 5 хушуу малмалах одоо өөрөөр хэлбэл 5 хушуу малмалах мэрэгчлээ. Альж өдрөд аль цаг хүн нөхцөл цагийн 4 өдөрт тохируулаад малчдаг тийм юм туршлагатай. Хүүхдүүдээс нь малчин сайн малчин хүүхдээс аймгийн малчин мөхөд гэж аймгийн авраг малчин нэг залуу бай. За. Сувын мангат малчин даваацран гэж бас нэг залуу байна. Бас сувын мангат малчин олж байгаа энэ Хүрлбаатар энэ залуу байна. Тэгэхээр энд байгаа нууд дандаа нэр награагүйгээс мянгат болчихгууд 37-800 нуттай энэ манай нэг хүнийх энэ байна. Нэг хүнийх маань тэр байна. Энэ 3 хүргнийх тэрний дээдлэх хүргнийх тэр авраг мочиг тэр дээр харагдаж байгаа 2 бүр тэр энэ ингээд самбул манайхыг тойроод мадамадлаад байж чадгийг. За сайн байна уу та минь? Сайн байна уу? Сайн юу ажигнэн дрөө. Сайн яваад энэ Ховд аймгийг дуусгаад Увс аймгийн 7 сумаар ороод Хөвсгөл рүү орж ирээд. За. Сайхан ч нутгийн хоймор сайхан нутаг мэн шүү дээ. Монголын. Тийм ээ, Монголын хоймор сайхан нутаг гэдэг. За та минь нэгдэл олон жил мал маллахаас гадна ухтуулан тэжээх туршлага гэж юмыг улс дээр нэвтрүүлсэн хүн шүү дээ. Тийм ээ. Тэр талаараа ярьж их үү? За тэг юм. Мадыг дотатастач байдаг манайх өндөрвсийн нутаг болохоор ер нь хатуухан хавар болдог мал дэлгээс тэгээд нэмэх насныхаа мадыг сарын өмнө тэжээж сүүсэшинтэй үргэлжлэндээ хайртай дуртай тэгж явсан хүн нэ Пэдинаа чийчиг яасан. Исмад магтдаг юм байсан. Аймгийн зэрэг сумын дэвтэр бүгдийг болсон. 35 жил тасалсгүй нэгэн хөдөлмөрч төсөлтэй гасан. Одоо яг 10 хэдэн хүүхдийн амьдралыг харсан. Одоо тэгээд 3 гол болтой тэгээд хоёулаа. Жаргаж гин үү та юу? Жаргаж байна. Намдас сайхан юу энэ тэрийн сайхан юу
Араачуу намаар яриад уцаар яриад хүүхдүүдтэйгээ харьцаад хүүхдүүдтэй орж чадахгүй л энэ жижиг тэгтээ уцаар ярьдаа суучих. Хаамын тэр үедээ одоо улс таяар таны дуршлага яригадаад л хүн болгон одоо тэр үеийн нэгдлүүдийн бүх хүмүүс таныг мэддэг болсон шүү дээ. Тийм ээ. Таны тухайн нэвтрүүлэг хүртэл хийгдээ үсттэй. Тэгсэн. Одоо ч яриад байгаа. Одоо аймгийн эмэгтэйчүүдийн энэ шагналрамтгаас одоо энэ 8 сарын 3-нд бас өгсөн гэлээ. Манай багийн өдрөлгөө. Тэр багийн дараа ирж идээд явсан. Тий. Сайхан байна. Ийм сайхан буураатай, энэ сайхан нутгийн хоймор нутгийн энэ Цэцэрлэг гэдэг сумын хамгийн ихнийхээ нэвтрүүлгийн эхлэлийг бас тантайгаа ингээд нэвтрүүлэг хийж байгаадаа их баяртай байна. За. Манай хамгийн дахин таталгаа багийн нутгаас тань зэгдэрээ. Эдгээр хаан уусман тэр байна. Тий. Аня харин дэжим сэтүгэж. Дэжим да. Энэ чөөхтөөгөө хорволно. Тэгээд энэ жил хан яваагүй. Ямар жимээс сурах уу? 4-5 төрлийн жим сургана. Тий. Одоо би ч тийж байгаа юм байна. Үнээр амт чараагүй байна. Саяхан би нэг кайны урган бордоос тусгаагаа дахар норсон. Бүгдээ. Тэг тийм л байна. Хаг ичээгээ харуулж байгаа юм байна. Дөрвөн сатта намар гисэг энэ намар. Остотан уулын намар уу. Харин тэгээд дулаан байвал мөсөн тасалж босгоо яах вэ? Уус хүүхдүүдтэй ярьсан чинь. сайхан нутгаас нэвтрүүлгээ эхлэлийг танаа аавын гэрээс хийж байгаадаа бас баяртай байна. За хэдэн жил мал малжийн ийм сайхан аавын хүүхэд малч хөдөлмөрч байлгүй хизээ аймгийн авраг малчин болсон бэ? 2019 оны
Шинэ цагаан сараар аймгийн аварга малчин болсон. Шинэхэн бодгон хангасан. Тийм, ста бодгон. Би одоо 1986 онд өвлийн хэлгээр тэр гараад цэргийн албанд 8 сараа яваад тэрнээс хойш ер нь малда тасралтгүй мал дээр малж идэх явж байгаа. 2015 онд аймгийн мянга тосны уулз хангасан. 3 жил дараалан 4 жил дараалан мянган мал тоолуулж байгаа. Надлын 2 хүүхэд гэрлээ. Одоо нэг 800 гаруй толгой малтай. Тий. Мал маллахын арга туршлагыг аваасаа л энэ сайхан хөдөлмөр чанарыг авсан. Ер нь тэгэл аваасаа нутгорныхоо манай ээж гэсэн хөдөлмөрч юм байсан. Энэ нөгөө сативны хөдөө одоо 80 хэд онд угтууланд хийдэг яа нэмсэн гэж улс төгсөн туршлагатай тийм хүн байсан. Тэгэл ер нь одоо багасаа л мадахуудаар малны унтад байсан болохоор ер нь малаар л бүх юм хийдэг. Малчин юм л усуудад өгөөд мараас утраад тийм малнаа тэр хүн дээрээгүй. 8 сар цэргийн албанд явсан. Тэр 86 цэргийн өвлийн хэлгээр тэр гарснасаа хойш. Тэгэл мал. Энэ шот малж байгаа. Мал маллахад хэр тохиромжтой нутаг вэ? За ер нь тохиромжтой доо өв сургамлын энэ эд газрын гар сайхан байна. Олон жил ер нь юу ч юм дээ. Ер нь одоо байгаль цагаар хүн юугаад өвс ногоо ховордоод мал малахт олон яг их сайхан байдгийг. Өвөлдөө хүнд тас их орно. Энэ 30 40 центаас бол жилд байдаг шүү дээ. Тийм үү. Ер нь тэгэл дөчөөс урдчны өвлийн цаг уурын улсад ирсэн манай тэр өвлийн үрдэр байдгийн 47 центастай байна гэжсэн шүү. Их цас сундаг байх. Их цас сун. Тэгээ их сундаг энэ газар энэ сайхан ангаадаа маллаа. За тэгэл ер нь аавхан ширийг хатаасан. Сайн малчин болов. За. Өөр нь өвөл бэлтгэл сайтай байвал одоо тэгэл ер нь өвөл ганц одоо бэлтгэлчтэй ер нь. Өдөр шүү өвстөөс тийм юм сайн бидсэн бол өвөл чинь ер нь сайн гайгууштай андаралт болол. Бэлтгэл сайн байх юм бол ер нь болно гэж боддог шүү дээ ер нь. Тийм ээ тийм. Ерөөсөө одоо энэ нөгөө үеуд малчин залуучд хандаж хэлмээр юм юу вэ? За ер нь тэгээд мал маллах тэр нь сэтгэлээсээ л хандах дор нь одоо тэгээд болно гэж боддог шүү дээ. Ер нь ямар нэг ажил төрөлч бай, ямар нэг юм амьдрах юмда ер нь сэтгэл төрхөөр үлсэн багт ер нь хөдөлмөрийн өгөөж үн заянда эрдгэлж ойлгодог шүү дээ. За манай одоо аймгийн аварга малчин мөнгө хундаг, аймгийн аварга цайлчин Бат дэлгэр тэгээд 9 сумын аварга малчинтай. Одоо монголчууд минь одоо түүх соёл уламжлалаа мартахгүй. Трийг нэлийн одоо өвгдөөсөөс авч судлан тийм ээ. Трийг л одоо хайчихгүй, гээчихгүй одоо авч үлдээсэ. Тэгээд тэр сэтгэлгээгээр тийм ээ. Монгол улс минь хөгжөөсөө, дэвжээсээ одоо урдах юм ал одоо их сайн мэдчихвэл одоо хооших юм өөрөө бий болгодог болохтой зэрэг сайхан юм тэрлээ гэж би боддгийг. Тэгээд одоо түүх соёл уламжлал аав ээжээс ах дүүгээс тийм ээ өгчүүдээс ер нь сөрхийсэн асуудал авлаж сурч судалж байгаасай л гэж бодож байна би. Тэгээд одоо телевиз үзэж байгаа энэ одоо телевизийн нэвтрүүлэг хийж яваа дүүд их баярлж байна. Одоо 2 дүүд. Тэгээд одоо энэ одоо телевиз үзэж байгаа бүх хүмүүсэд аж жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Бүх монголчуудынхаа одоо ажил амьдрал тэгээ сайн сайхан бүхнийг одоо хүсэн өрөөж хөвсгөлчүүд болоод нутгийнхаа олон түмэн тэгээ одоо бас ажилтан амжилт амьдралд нь сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Тэгээ та хоёртаа ч гэсэн бас одоо ажил төрөлд нь бас сайн сайхны хүсэн өрөөё да. Сүрэг надаасаа өдгийн шандас хүчтэй өдгий
Монгол Улсын Баатар Лүнэрийн даваад орж нэрмжит Хилийн тэг 257 дугаар ангийн Хилийн тэг 319 дугаар тусгай салбар нь 2000 онд хил хамгаалах ерөнхий газрын даргын тушаалаар 6 сарын 2-ны өдөр их Ямаат нэртэй газар байгуулагдсанаас хойш түүхт 10 жилийн үрийг үзэж байна. 10 жилийн хугацаанд улсын хил хамгаалтыг тасралтгүйгээр 24 цагийн турш зохион байгуулж ажиллаж байна. За мөн цэцэрлэг сумынхаа одоо удирдлагуудтай хамтарч олон арга хэмжээнүүдийг явуулдаг. За хариуцсан хэсэгт маань олон байгалийн үзэсгэлэнт газрууд байдаг. За жишээ нь одоо уран дэш гэж сайхан хайрхан байна. За мөн үзүүр арзан, за мөн элэг дотор ходоод нүдний гэсэн одоо нэг сайхан аршаан байна. За энэ аршаанд одоо жил одоо зуны 6-аас 9 сарын хооронд одоо 150-аас 200-аад гадна дотоодын сум орон нутгаас одоо амрагчид ирж амарч байна. За мөн энэ жил одоо бас манай ангийн одоо Хилийн тэг 250 дугаар ангийн маань түүхт 40 жилийн ойн баяр арга хэмжээ энэ жил зохион байгуулагдж байгаа. Түүх 40 жилийнхаа арга хэмжээг тохиолдуулаад хил хамгаалах ариун бөгөөд хариуцлагатай энэ үйлсэд зүтгэж яваа үе үеийн ахмад хилчид, офицерууд, ахлагч нар, гэрээ цэргийн албаагч, төрийн үйлчлэгээний ажиллагаач мөн тэдний ар гэр төрөл төрөсөд ойн баярын мэндийг халнаас мэдчилж төвшүүлж байна. За ингээд улсын минь халдшгүй дархан байх болтугай. Цэргэрч үхэхэн авашин таа үрхий учэр хачнавэхой хархан орныг мэн хамгаалан боо дурсаж бүхэн татхан байдаа